Electrolux Inspiration Range шин цуврал. Энэхүү цувралын хөрвөгч нь таны хоол хүнсийг шинээр нь илүү удаан хадгалах боломжтой. Энэ үгцийн плитик нь илүү аюулгүй ажиллагаа тавуулж, зөвхөн хүссэн талбайгаа маш хялбараар халах хянах боломжийг олгоно. Мөн комби систем шарах шүүгээнь таны хоолны ам түнрийг дээд зэрэг түргэх үүднээс зөөлөн галаар шарах, уур арвдах, жигнэх гээд цог цүлдлүүдийг таны гар дор авчирч байна. Таа ч гэсэн энэ бүхнийг өөрийн гэрт өөрийн гараар мэдрэх боломжтой боллоо. Electrolux зөвхөн BSB-д.